Яваач шүү заяа манайха. Янз. Ой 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 ой. Нэг л их бүжгэлсэн догооч нар. За саяны бүжиг нь үнэндээ тасарчиж. Та нар тасарчиж. Би бол бүр тасарчиж. За тэгэхээр бид нар биш Монгол улсын хүнсний аюулгүй байдлын энхийн манаанд бид нар зогсож байгаа шүү. Монгол хүн эрүүл байх хэнтэй холбоотой юм. Бид нартай. Энд надаас өөр дарга гэж байхгүй шүү. Би ган ой ой. За би чамд хэлдэг шүү аглаа. А? За би та нарт хэлээд байгаа шүү. Бид нар хүнсний аюулгүй байдлын энхийн мананд зогсож байгаа хүмүүс шүү. Ойлгож байна уу? Монгол хүн эрүүл байх бид нартай холбоотой. Ойлгосон уу? Тэгэхээр өнөөдөр надаас өөр энд заа юу. Та нар дарга гаргаад ирвэл яана яана. Яа. За тэр хав хамгийн гэмтэй улсууд нь яа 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 гэдэг ингээд хойшилж байгаа байхгүй юу? Бусд нь зөвдөг ойр зогсож байгаа юм. Тэр. За та хоёр наашаа гараад. Гараад ирээ. Яахаараа дандаа намайг байхгүй хойгуур нэг хэрэг зүг тариад зогсож юм бэ та хоёр юм. Яасан бэ? Бид нар юм хийгээл бид нар Бид нар урлагийн үзлэгийн юмаа бэлтжээж болохгүй юу ер нь? Чаднаа байж л чадна шүү. Би чаднаа. Чаднаа чадна. Наадах чи ямар сэнтэй манайхан би чадна гэж нэрлэдэг шүү. Би чадна. Чадахгүй юм байхгүй. Чаднаа. Чи дуугаа зогсож чадах уу? Чадна шүү. Ямаа та тэгвэл. Одоо энэ дээшээ яваад салхитын овон дээр очиод нэг хадаг тавиад хүрээд ир. За юу. Урлагийн үзлэг бүх юмаа даатгаад, байгууллагынхаа ажил төрлийг даатгаад, урлагийн үзлэг. Өчтөр бид нар явсан. Ба дунд нь ирэхэд л салхи хэвээр. За мэдэж байна. Би тэнд ямар байдгүйг та нараас ерөөсөө асуугаагүй байна. Нүх цастай юм байлаа орой. Дараа амар юм билий. Харин тийм ээ. Гэхдээ би ерөөсөө аймаар үгүй юу гэж асуугаагүй. Очоод хадаг тавиад урлагийн үзлэг бүх юмаа даатгаад хүрээд ирээ. Ойлгож байна уу? Би эргэж ирэх болов яадаг вүлээ? Амар салхит. Цас уулын орой дээр Сигээ! Энэ нэг хоёр ганц ус юм чи яах гээд байна хөө? Залуу наси. Миний зэрэг ирэх болов ээж нь асуувал бор харцаг болсон гэж. Муугаа солиороод байгаа мэ чи юу? Тийш зогсоо чи. Дараа тэнд амар салхитай байхгүй юу? Мэдэж наа, мэдэж, мэдэж. Дараа өчтөр тэр дээр бүргэд өдгөө нисчихлээ шүү дээ. Тэр чин салхи сүрээд нисчихсэн бүргэд шүү дээ. Тийм амар салхитай байсан. Оо тэр дээрс нэрээ салхитай салхитай юм байлээ бүраа. Амар тийм. Арай дэндүү салхитай юм байлээ. Тийм. Ямар ч үсэн бид нар нэг нутгийн хөгшнөөс асууж байгаад нэг овоо айтайхан нөмөр газар ирээ бууцсан шүү аа. Дараа өнөөдөр нэг хүлээ авалт улсууд За хүлээ авалт өнөөдөр хойшлогдсон шүү. За хөө. За бүгдээрээ ямар ч үсэн эндээ нэг хорхог боодог хийгээд нэг сайхан наригд цэнгэнэ. За тэгэнгээ урлагийн үзлэгээ бэлдэнэ. Йой, мэдээлсэн шүү дээ. Ээ! Гэдэг чи. Салхитай байлаа гэж хэлээд ах чинь. Хадгаа тавьсан уу? Салхи сөрсөөр байгаа дууны өрөө дээр гараад ирлээ. Урдаа салхилаад явуулдгүй. Хадгаа тавьсан ахлаа. Бүр чичирж байгаа тавилаа. Игээ өвдөж. Яа, хөлдсөн амьдараа хөлдсөн байж тээ. Ястай амар. Ямар марцэл кинога мах шүү дээ. Амар болсон байгаа шүү дээ. Манай амар болсон байна уу? Шүүр оноод одоо шулан болцсон байгаа үстэй. За хөө. Бити дэмирээд байгаа та нар одоо. Миний найз хажуугараас та уралдаа нэмж чи. Амар өнгөрцөн шүү дээ. Амар. Энэ муу юм а хөөрөгдөлтөө гармгааг аа. Нэг сэжүр гараад ирвэл зүгээр дэврүүлээд сүйдээ сүйд. Тэр плетийг засч янзалсан уу? Чадна шүү дээ би. Ой, янзалсан уу гэж байна те чадж байгаа юм чинь хаа вэ чи? Юунд орлоод юм бэ? Би очиод янзалж шүү дээ. Чи чадаад тугуул чи Би чаддаг. чаднаа. Юу яа. Минь Би чаднаа нэрээ. би чаднаа л гэсэн нэг хүн байх юм а энэ ер нь аа. Яна аглуугийн плетгийн дэлбэрцээ. Хаа. Юун дайнаас юм бэ чи? Үгүй энэ нийтдээ боллоо дараа. Баянхаар юм юу болсон тэнд? Би ихгүй дараа. Нөгөө гаацныхаа юунд хошуугийн залгачгаад ингээ явж исэн гэнтгэ нэг эвгүй өнөр нүдэхгүй юу? Юм уу золиг чи юуг нэрддэг вэ нэгэд экс пан гэж явжлаа. Яаж хамгнаа салаалгацсангүй. Тэгвэл та гэж юм ярьж болохгүй. Чи одоо тэр билетийг зас янзалж чадах уу? Чадна шүү дээ би. Би чадна шүү дарга. Чи чадахгүй бол тэр байгууллагын хүмүүс төрч чадах уу? Би чадна шүү дээ дарга. Би чаднаа. За юу. Чи бушуу хүн тэрийг ямар ч үсэн ажилтаа болгоорой. Жие чаднаа. Чаднаа гэхээс өөр юм ер нь байна уу чам? Чадах юм. Чи яатсан юм бэ? Ойр. Хоёул юу яах вэ? Орокуудын цуглаанд явах уу яах вэ? Хей! Хей! Энийг хоёр гал ийшээ зогс. Энийг хоёр юм нийлэхээр зүгээр дандаа ингэ сагсхан жийдгийн зүгээр. Дарга. Танаа бос гэдэг. Галзуураад бай. Аа, ганц удаа бос гэчлээ. Чи яах гээд байгаа юм бэ чи? Үгүй босгоо. Бос яа, ус босчлоо ёо. Дарга таа зэрэгц гэдэг. За солиорой та тавиад зүгээр. Зэрэгц гэдэг дарга. За. За зүгээр зэрэгц Одоо гэдэг. урдгийн үзлэгт Дарга зэрэгц гэдэг. Энийг юм чи яах гээд байгаа юм бэ? Зэрэгц гэдэг. Зэрэг! Зэрэгцлээ. Аа. Хажуу тийш яваас. Дарга та хардаа бид нар газар ивтэ газраас ургацсан өвс. Шууд өвс туулаа ирээд үүрлэхээр болчих. Дарга. За барагтаахан байгаараа. Дарга та нэг хараа ингэдэ. Тэг. Яах гээд байгаа юм бэ чи? Зүгээр замын хэсэг доош гэдэг. За гараа ингэч За гэлээ. үндсэн ажилдаа оръё. Та гараа Яах гээд байгаа юм бэ энийг юм чи одоо аа? За зүгээр л гараа ингэч гэлээ. Согны ус. Барагтаахан байгаараа. Яа цодорж байгаа шаарва юм чи одоо. Баатараа бүр ахтахаараа тоглох нь та нараа? Солиотомоор хийчихгүй юм чи одоо. Ямар амир юм бэ? Йоо ёо. Эвгүй болчлаа бүр залгич явгаа. Хой. Та нөхдүүд минь урдгийн үзлэг ойлгож байна уу? Онцгой ач холбогдол өгнө шүү энэ дээр. Ой би урдгийн үзлэг дээр юу яах вэ? Шуурга сүрж явах юм болох уу би? Шуурга Хамтураад бай. Чи тэр сонгодог бүжиг хийгээрэй мэдүү? би юу? Тийм ээ тэр урлагийн үзлийн тэр үзүүлэлт байгаа сонгодог бүжгийн хэсгээс гэж тэр бүжгэн жүжигийн нэг юм хий. Бүр ингээ одооноос өдмий дээрээ яваад ингээ бүр сур. Мэдүү? Эсвэл би шуурга сүрж яваа балиач чи болох уу? Үгүй ээ чи зүгээр ямар ч байсан тэр бүжгэн жүжигийн нэг хэсгийг сур. Өлмий дээрээ явна шүү чи. За Би юу гэх? Юу хийх юм? Чадна шүү дээ. Юм юмыг чаддаг хүн аа? Өө чаднаа би чадна шүү дээ. Ардын язгуур урлаг биелгээ чадах уу? Би чаднаа. Сэрэ биелээ. Галзуураад бай. Ингээ хагас сууж байгаа баруун Монгол ардын биелгээ ч юм уу аа? Тэрийг нэг сайхан ном журмаар сур мэдүү? Чаднаа. Хагас сууж байгаа Чаднаа чадна. сюрприз. Бас нэг юм байгаа шүү. Олонний танил хүнийг сайхан гоё үзүүлнэ, харуулна гэдэг аа. Би нөгөө Буратиногийн Карабас Барабас бол. Чамтай тоглоогүй шүү нөхөр минь аа. Яа юм тоглоо би тоглосон юм уу? Би чадна шүү дээ. За чи тэр сюрприз олонний танил хүнийг хэн шүү чи нөхөр минь аа? За Хэ. Чадна үз? чаднаа. За тэгээ дуу хуур. За нөхдүүдээ. Өнөөдөр бас нэг хээр гарсан юм байна. Нэг сайхан хорхог. Ой над өсч орооцолдох гээд байна шүү дээ. Хай! Энэ хоёр юм салаад зогстой. За би Яах юу вэ? салаад хий гэсэн үү? А?